Хүн бүр амьд явах эрх чөлөөтэй байх халдашгүй дархан байх хэрэгтэй. Дэлхийн улс орнуудын 3-2 цаазаар авах ялыг халсан ч өнгөрсөн жил дэлхийн 57 улсад 1925 хүнд цаазаар авах ялыг оноожээ. Мөн онд 22 улсад 778 цаазаар авах ял гүйцэтгэгдсэн байна. Тэдгээрийн 95% нь буюу 638 нь Иран, Ирак, Сауди Арабад гүйцэтгэгджээ. Харин Америкийн нэгдсэн улсад 39, Умар Солонгос, Дал, Японд 8 цаазаар авах ял гүйцэтгэгдсэн байна. Хүн бүр өөрийн үзэл бодолтой байх түүнийгээ илэрхийлэх эрхтэй. Хэд хэдэн улс сар дэргэдийнхээ интернетийн хэрэглээнд хяналт тавьж онлайнаар үзэл бодлоо илэрхийлэхийг хориглож зөрчгөөс шийтгэл оноож байна. Хятад улс интернетийг хүний эрхийн талаарх мэдээлэл түгээх хэрэгсэл болгон ашиглавал баривчилж шийтгдэг. Онлайнаар нийтлээ түгээсэн сэтгүүлчдийн 30% нь хоригдоод байгаа юм. Хил хязгааргүй сурвалжлагчид байгуулгын интернетийн дайснуудтай нэртэй жагсаалтыг энэ жил Иран, Сир, Оросын холбооны улсууд тэргүүлжээ. Тэдний араас Умар Солонгос, Энэтхэг, Хятад, Их Британь, Америк нэгдсэн улсууд удаалсан байна. Эхнийхээс онцгой асрамж туслалцаа авах хэрэгтэй. Дэлхийд даяар 246 сая хүүхэд хөдөлмөр эрхэлж байна. 5-17 насны 6 хүүхэд тутмын нэг нь хөдөлмөр эрхэлж байгаа юм. Тэдгээрийн 153 сая нь Аз, 80 сая нь Африктивд байна. Олон улсын хөдөлмөрийн байгууллагын тайлан дурдсанаар хөдөлмөр эрхлэгч хүүхдүүдийн 3-2 нь хөдөө аж ахуйн салбарт ажиллаж байгаа юм. Өнгөрсөн 10 гаруй жилийн хугацаанд зэвсэгт мөгөлдөөний улмаас дэлхийд даяар 2 сая хүүхэд алагдаж, 4-5 сая хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй олжээ. Мөн 12 сая хүүхэд орон гэргүй, 1 сая хүүхэд өнчин болсон байна. Хүн бүр ямар ч алагчлалгүйгээр адил хэмжээний хөдөлмөрт адил хэмжээний шанх хөлс авах хэрэгтэй. Гэвч олон улс орнд эмэгтэйчүүд ирчүүдтэй яг адил хөдөлмөр эрхэлсэн ч 30-40% бага цалин авч байгаа юм. Их Британь, Итали, Герман, Франц зэрэг улсуудад ижил албан тушаал гарч байгаа ирчүүд эмэгтэйчүүдийнхээс 25%, Вьетнам, Шри-Ланк, Австрал зэрэг улсуудад 10% илүү цалин авдаг байна. Хүн бүр нийгэм соёлын амьдралд чөлөөтэй оролцох урлагийн цэнхлэг идэлх шинжлэх ухааны дэвшилд оролцож өв шимийг нь хүртэх хэрэгтэй. Гэхдээ дэлхийн нийт эмэгтэйчүүдийн 15% нь уншиж бичиж чадахгүй. Охидын 60% нь сургууль сурдаггүй. Охид хүүхдийн адил боловсрал эзэмшсэн ч улс төр эдийн засгийн удирдах төвшиндх эмэгтэйчүүдийн оролцоо маш бага хэвээр байна. Дэлхийн улс төр эдийн засгийн шийдвэр гаргах төвшний ердөө 20% нь эмэгтэйчүүд. Хэн боловч улсынхаа дотор чөлөөтэй зорчих оршин суух газраа чөлөөтэй сонгох хэрэгтэй. Дайн хүчирхийлэл, байгалийн гамшиг, ядуурлын улмаас хүмүүс эх орон, гэр бүл, найз нөхдөд орхиж байна. Дэлхийн нийт хүн амын 121% нь буюу 14.2 саянд дөрвөгсөд. Харин дотооддоо шилжин суурьшигчдийн тоо 24.5 сая буюу дэлхийн нийт хүн амын 1.4% юм. Аз олон Африкийн орнууд нийт дөрвөгсдийн 9.2 саяг, дотооддоо шилжин суурьшигчдийн 18.1 саяг хүлээн аваад байгаа юм. Хинийгч боолчлох буюу бусдын эрхшээлд байлгах ёсгүй, альва төрлийн боолчлол болон боолын худалдааг хориглоно. Гэвч дэлхийд даяар 30 сая хүн боолчлолын дор амьдарч байна. Тодруулбал Энэтхэгт 14 сая орчим, Хятадд 3 сая, Пакистанд 2.1 сая гаруй хүн боолчлогдож байгаа юм.